Та бүхнээс мөрөөдлийн ажил чинь юу вэ гэж асуувал эмч, багш, хуульч, цагдаа гэх мэтээр хариулах байх. Эдгээр ажлууд нь дэлхий дээр хамгийн түгээмэл байдаг энгийн ажлууд юм. За эдгээр ажлуудыг хийхин тулд хүмүүс сургууль сурч мэрэгжил, боловсрол эзэмшдэг. За хүмүүс сувлагчаас арай илүү цалин авч арай дээр нөхцөл байдалд ажиллахын тулд эмч байхыг илүүд үздэг. За мөн нөгөө талаар хүмүүс санхүүгийн аюулгүй байдлыг хангаж сайхан амьдрахын төлөө бүх насаараа зөөгч хийхийг илүүд үзэхгүй. За тэгвэл дэлхий дээр та бидний өмнө нь сонсож дуулж байгаагүй 90 бусын хачин ажлууд байдаг байна. Та бүхнээс нохооны хоол идэж амт чанарыг нь шалга гэвэл ямар санагдах вэ? За тэгвэл нохооны хоол идэхээс ч доор ажлууд дэлхий дээр олон байдаг байна. За эдгээр ажлуудыг одоо та бүхэндээ танилцуулъя. Үнэр шалгагч, за дэлхийн янз бүрийн компанид үнэр шалгагч нар ажиллаж байна. За тэдний үнэрлэх чадвар нь маш сайн байх ёстой. За үнэр шалгагч нар нэг өдөр нь хөлдөө пицца үнэрлэх боловч за маргааш өдөр нь шинэ хөлс дарагчийн үнэрийг шалгахын тулд олон хүний сууг үнэрлэдэг. Дараагийн өдөр нь сарны цэцэг үнэрлэх аз тохиогч маргааш нь хүний гутал үнэрлэнэ. За энэ ажил маш онцгүй ажилч гэсэн хүмүүс ажилтай байхын тулд үнэр шалгагчийн ажлыг хийхээр дугаарладаг байна. За дараагийн нэг ажил нь бухын үрийн шингэн цуглуулагч. За энэ ажлын гол зарчим нь бухын үрийн шингэнийг цуглуулах юм. Үрийн шингэнийг нь авахын тулд та бухын үрийн шингийн ялгарх яг тэр мөчийг хүлээх, аль эсвэл үрийн шингэнийг нь авахын тулд ямар ч аргыг ашиглаж болно. Гол нь үрийн шингэнийг цуглуулах нь чухал юм. Дахианы хүйс тодорхойлогч. За дахианы дэгдээхийн эр эм хэсгийг тодорхойлно. За үүний тулд та дахианы эр эм дэгдээхийн ялгаа онцлог шинжийг нь сайтар ажиглах ёстой. За мөн нохооны хоол шалгагч гэдэг ажил байна. За нохооны хоол шалгагч нь нохойтой айлуудын нохоондоо өгөх хоолыг амсаж амт чанарыг нь шалгах ажил юм. За хэрвээ энэ хоол нь зохисгүй амттай бол нохой үүнийг идэхгүй. За нохооны ходоод гэцийг өвдөхгүй байхаас урьдчилан сэргийлэх үүднээс за анх энэ ажлыг санаачилсан байна. За одоо дэлхий дээр маш олон нохооны хоол шалгагч нар ажиллаж байна. Хэргийн газар цэвэрлэгч гэж ажил байна. За эдгээр хүмүүс нь бол таны энгийн гэр цэвэрлэгчдээс ирсэн ялгаатай. За тэд хэргийн газрыг цэвэрлэх үүрэгтэй. За зарим хүмүүс ийм ажил хийх шаардлагагүй гэж хэлдэг ч гэсэн дэлхий дээр за хэргийн газар цэвэрлэгчээр олон хүн ажиллаж амьдралаа залгуулж байна. За мэрэгжлийн тэврэгч гэж бас нэгэн 90 бусын ажил байдаг юм байна. За мэрэгжлийн тэврэгч нар нь бол хүмүүсийг тэврэх үүрэгтэй. За өөр юу ч хийхгүй. За гэсэн ч тэд өдөрт хэдэн ч хүнийг тэвэрч болно. За сүүлийн үед мэрэгжлийн тэврэгчийн ажил өргөн дэлгэрч эрэлтэхтэй байгаа. За мэрэгжлийн тэврэгч нар нь үйлчлүүлэгчийг 45 минут халуун дотноор тэвэрснийхээ төлөө 50-аас 100 долларыг авдаг юм байна. За гоо сайхны бүтээгдэхүүний чанар шалгагч буюу манайхны хэлж занснаар туршилтын туулай. За гоо сайхны бүтээгдэхүүнийг шалгагч буюу туршилтын туулайн за өөрийнхөө нүүрэн дээр шинээр үйлдвэрлэгдсэн гоо сайхны бүтээгдэхүүнийг туршиж за тохирч байгаа эсхийг нь шалгах юм байна. За бүтээгдэхүүнийг ингэж туршснаар за гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нар нь за бүтээгдэхүүний нүүрний арсанд хэр тохирч байгаа за ямар сөрөг нөлөөтэй байгааг нь шалгаж за илүү сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд туслах юм байна. Онцлог мэдээлэлтэй хамт байсанд баярлалаа.